За, юу байцгаан залуусаа. Өчигдөр найз охиныдоо ирж хонлоо. Миний найз охин чинь хоол цай сайтай, яриа өөрөө цэгцтэй, цэвэрч няндаа сүрхий ягчс байдаг. <laughs> За, тэгээд ийм сайхан эмэгтэй адамсын дэргэд тамхи таталтай биш, тэгээд орцонд нь гараад ирлээ. Гадаа хүйдэрчгээр daarаад байдаг болохоор орцондоо тамхи татчвал дулаан байдаг. <laughs> Аа, тэгээ зарим хүмүүс пүү па балиар заваан гал төөмөр гарвал яана энэ тэр л гэдгийн энэ муу ишнээс гал авалцсан ч гэж юу байх вэ? <laughs> Ингээд л цэвэрхэн миний энэ ухааныг ашиглаач та нар. <laughs> Залгана. Хайраа. За, найз охины хийж гисэн сайхан шөлийг идчихлээ. <laughs> Одоо нэг тамхилчээд жирээд л алчин та. Оо, ямар тэнэг нь пункерт гал тавьдаг байна. Энэ байр шатлаа штэ. За, хүмүүс минь ээ. Орцонд ил хогийн дэргэд тамхи татмааргүй юм биш үү? Жоохон залхуу зангаасаа болж олон хохирох дээрээ тулчлаа. Та нар л битгий ийм хайхрамжгүй байгаарай. Алыг биш, хариуцлагыг асаа. Онцгой байдлын ерөнхий газар.